Монгол улсад 2024 оны 4-р улирлын эцсийн дүнгээр уул уурхайн олборлолтын 1207 компани үйл ажиллагаа явуулж байгаа бөгөөд сүүлийн 4 жилийн статистикаар өссөн үзүүлэлттэй байгаа юм. Уул уурхайн тоног төхөөрөмж нийлүүлэлтийн Цэцэн Глобал компани 2017 онд үүсгэн байгуулагдсан ба бүгд найрамдах Хятад ард улсын Цанжоу Great Drill Bits болон JK Drilling Machinery-гийн Монгол дахь албан ёсны дистрибьютор юм. Цэцэн Глобал компани нь шинээр JK 832 тэсэлгээний өрөмдлөгийн машин зах зээлд нэвтрүүлсэн ба уг загвар нь 6 м урт өрөмдлөгийн штангтай 138-аас 235 мм диаметрээр 36 м хүртэлх гүн өрөмдөх хүчин чадалтай. JK 832 машин нь гүн хэмжигч системтэй бөгөөд нэг хяналтын самбараар бүх үйл ажиллагааг удирдах ба ажлын параметрүүд, дохиолол, сэрэмжлүүлгийг цаг хугацаанд тодорхой харуулдаг байна. Хэмжих систем нь өрөмдлөгийн үеэрх алхны цохилтын мэдээллүүдийг метрээр илэрхийлэн дэлгэцээр дамжуулж операторт нарийвчлалтайгаар мэдээлдэг байна. Мөн машины компьютер нь харттай болж засар үйлчилгээний мэдээлэл болон гарч байсан алдааны мэдээллийг хуримтлуулан цаашид гарч болох алдааг урьдчилан тооцоолон таамаглах боломжтой. JK 832 тэсэлгээний өрөмдлөгийн машиныг том дунд болон жижиг ил уурхайгаас гадна хайрга дайрганы уурхай, цементийн үйлдвэр, зам бүтээн байгуулалтын ажилд ашиглах боломжтой. Цэцэн Глобал компани нь нийлүүлсэн тоног төхөөрөмж бүрийнхээ сэлбэгийн ханган нийлүүлэлт болон засвар үйлчилгээг хариуцаж, харилцагч хамтрагчиддаа зориулсан үйлдвэртэй танилцах аялал, өрмийн операторуудын сургалтыг үнэ төлбөргүй зохион байгуулдаг байна.